За, Америкийн нэгдсэн улс Монгол улсаас гадна өөр 11 улсын иргэдээс 15 мянган Америк доллар хүртэлх визний барьцаа шаардахаар болсон. За, уг шийдвэр ирэх 4-р сарын 2-ноос хэрэгжиж эхэлнэ. За, энэ сэдвийг олон улсын тоймч Бямбаханд үргэлжлүүлэн хүргэнэ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын засаг захиргааны зүгээс цагаачлалтай холбоотой бодлогыг хатуу бодлогыг хэрэгжүүлж байгаа. За, үүнтэй холбогдуулан улс орнуудын зүгээс виз үүсгэх тохиолдолд тухайн орнуудын иргэдээс барьцаа одоо шаардах ийм хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. За, тэгвэл энэ хөтөлбөртөө дахин 12 орныг хамруулахар болсон байна. За, энэ 12 орны иргэдээс нийтдээ 15 мянга орчим ам доллар хүртэлх барьцаа шаардахаар төлөвлөж байгаа юм байна. 4-р сарын 12-нд хэрэгжих энэхүү шинэ шаардлагын дагуу хэд хэдэн тивийн 12 орондод болвол одоо ийм шаардлагыг тавихаар болсон байна. За, үүний тал хувь нь Африкийн улс орнууд байгаа юм байна. За, эдгээр одоо шаардлагад хамрагдсан улс орнуудыг дурдах юм бол Камбож, Этиоп, Гүрж, Гренада Лесото, Маврики, Монгол улс, Мозамбик, Никарагуа, Папуа Шинэ Гвиней, Сейшелийн арлууд, Тунис гэсэн орнууд багтаж байгаа юм. За, эдгээр орны өргөдөл гаргагчид аялах, суралцах, ажил эрхлэх зорилгоор оршин суух хэсгээс үл хамааран виз авахын тулд барьцаа төлөх шаардлагатай болно. За, визний ярилцлагын дүнгээс хамааран барьцаа нь 5000, 10,000 эсвэл 15 мянган ам доллар байж болно гэсэн ийм мэдээлэл ирсэн байна. За, ихэнх орны хувьд эдгээр одоо тоо нь бол тухайн орныхоо жилийн дундаж цалинтай тэнцэж байгаа бол зарим оронд бол тухайн улсын иргэдийнх нь цалингийг одоо хэдэн жилийнх нь цалинтай тэнцвүүц хэмжээний ийм одоо барьцаа хөрөнгө шаардахаар барьсан байна. Виз эзэмшигчид Америкт байх зөвшөөрөл авсан өдрөөс өмнө Америкийн нэгдсэн улсаас гарсны дараа барьцааг буцаан олгоно. За, хэрэв виз эзэмшигч нь Америкийн нэгдсэн улс руу аялахгүй байхаар шийдсэн тохиолдолд барьцааг нь мөн буцаан олгохоор тохирсон байна. За, Трампын засаг захиргааны зүгээс өнгөрсөн жил Бангладеш, Нигер зэрэг 38 оронд барьцаа тавих ийм шаардлага гаргасан. За, энэхүү нэмэлт шаардлагаа удахгүй бас ингэж үргэлжлүүлж байгаа. За, ингэснээр бол нийт 50 улсыг Америкийн нэгдсэн улсад одоо виз авахаасаа өмнө барьцаа төлөх шаардлагатай болгож байна гэсэн үг юм байна. За, Трампын засаг захиргааны хувьд ингэж одоо шийдвэр гаргах болсон нь хугацаа хэтэрсэн оршин суух зөвшөөрөл өндөртэй байгаа орнуудад ийм шаардлага одоо явуулах болсон гэдгийг хэлж байгаа юм. За, визний барьцааны төлбөр нь визний хугацаа хэтэрч Америкийн нэгдсэн улсад хууль бусаар үлддэг виз авагчдын тоог эрс бууруулахад үр дүнтэй болох нь аль хэдийн батлагдсан гэж Америкийн төрийн департамент мэдэгдсэн байна. За, энэ нь Трампын засаг захиргаа хууль ёсны цагаачлалтай холбоотой бодлогыг цангах, хязгаарлах чиглэлээр хийсэн хамгийн сүүлийн алхам болж байгаа юм. За, Трампын засаг захиргаа 1-р сард Афганистан, Бразил, Египт, Оросын холбооны улс, Тайланд зэрэг 75 оронд цагаачлалын виз олгохоо түр зогсоосон ийм шийдвэр гарсан. За, энэ оронд нь бас Монгол улс багтсан. За, 75 орны цагаачлалын визийг түр зогсоосноор эдгээр орны иргэд Америкийн нэгдсэн улсад ажиллах эсвэл гэр бүлтэйгээ уулзах зорилгоор виз авах боломжгүй болж байгаа юм. За, 75 орны хувьд цагаачлалын виз нь түр зогсоосон явдал нь бас шүүхтэр нэхэмжлэх үүсгээд байгаа. Америкийн төлөөлөгчдийн танхимд ардсан намыг төлөөлж байгаа гишүүдийн зүгээс Трампын засаг захиргаанаас хэрэгжүүлж байгаа энэхүү бодлогыг одоо цуцлах ийм шаардлага гаргаж байгаа юм. За, энэхүү одоо шийдвэртэй холбогдуулан Монгол улсад байгаа Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамнаас анхааруулга зөвлөмжийг манай улсын иргэдэд өгсөн байна. За, виз мэдүүлэгчдийн хувьд гурав дахь этгээдийн цахим хуудас ашиглан барьцаа байршуулахгүй байх тухай сануулга өгсөн. За, консулоос албан ёсны заавар авалгүйгээр ямар нэгэн төлбөр байршуулах шаардлагагүй гэдгийг анхааруулсан байна. За, барьцааг бүрэн байршуулах хүртэл Монгол улсын иргэдэд B1, B2 ангиллын виз олгох боломжгүй болсон. За, энэ шаардлага нь визийг хаанаас мэдүүлж байгаагаас үл хамааран хүчин төгөлдөр үйлчилнэ гэдгийг анхааруулга мэдээндээ сая оруулсан байна.